Ошлараач. Арам толооно сандрал хариг дууруугаа, кичинүүд нуруугаа, хорво өөдөс гарган тунт хуруугаа. Бусдыг хариг тоолондоо зүрхэндээ цорхойтой. Үлдэ цайлгсий гэж сэрүү татан орхойцэж. Ганц урхууд ганц уруу пистанууд өөдөө сантуурн. Би нэг л өдөр амьдав энэ тэр хүртэл ядаж хантай. Гэгээлэг кимних ч охгүй бүгд өөдөөс асуудал ярина. Өдөр бүр мас урлөгч байж би гашуудаж хаана. Энийг л яолн хинч надаас асуугаагүй. Миний дотор яг юу болдгийг гадарлагдаж та нар тогтамаагүй. Хичээгээл хичээгээл энэ санд бах бас хани бүр заах гэж. Гэвч ингэр л өмнө үхэх гээд та нар нэг мөр шах гэж. Писта! Юурн яах гэж чимдээд байгаам те. Юурн яах гэж ямсаглах шалтгаан тэмтээд байгаам те. Үр чанаагүй юм шиг зүрх юмд хэмтээд байгаам те. Би минь хайчуд чи сүнс минь хэтрийн орон дээр. Корона тоолын нэгдүгээр ороогоос ороогоос шалгуул чанаагүй гिचэн шиг гүрийгэл гүрийгэл алах нь алах давь яалах татмар санагцуу үхлээ сайха бус эргүү хөөний зөөлгч ав би ч ус хөөштэй хөөй гомдохгүй надад байгаа өөрсдөө шаадгүй байж надаас нэхэж чадчих байгаа бурхан гэж байдгийн бол миний нөлөөмсөн цатчих байгаа чиний мэдэх боч өдр бүр шатчих байгаа хөөй би байг юмэр байхгүй пистанууд нь алах шүү.